미니 요 내치지. 자, 자 이 노딩 바스니가 산하실 미니 비오마. 되게 니 쪼라서 다후라 소치 얘기 봐도 되나. 믿느라 명슨 좀 이런 너도 дэлхийн худалдааны байгууллагад ирсэн байгаа. Энэ цааш явж байгаа юм уу? Дэлхийн худалдааны байгууллагад ирсэн байгаа. Тэгэхээр энэ дэлхийн худалдааны байгууллагад ирсэд энэ бол тухайн одоо хоорондын улс орнуудын хоорондын наймыг болоо зохион байгуулж байгаа энэ галийн одоо татвар зүйлдер болоо зохион байгуулалт болоо үзүүлж байгаа гэж би ойлгодог. Тэгээ нилээ хэд хэд удаа энэ хүнсөдөө ажихаа яамд болоо саналуудыг тавьж байсан. Жишээ нь бид одоо энэ дотоодын үйлдвэрлэлээ нэмэгдүүлэхийн тулд гадаадын импортоор орж иж байгаа бүтээгдэхүүнийхээ татвар дээр бас тодорхой зохицуулт хийх юм шаардлага гардаг. Энэ бол олон улсын хэмжээнд бол хийгдэж байгаа зүйл л. Тэгэхээр энэ яамдуудад тавьсан сандлын дагуу тавихад сандлуудаа тавихад дэлхийн худалдааны байгууллага дээр очиод бас тийм зөрчил бий болдгоо. Энд бол өөрчлөхөд бол хүндрэл болдог. Өөрөөр хэлбэл одоо дотоодын импортын галийн татврыг нэмлээ гэсэн ийм дарамт шахалт ирдэг гэсэн ийм зүйлүүд бол яригдаад байгаа. Энэ бол нэг талаасаа бол яамдуудын албан ёсны хариу мөнгөртлөөрөө цааталтаа бол яг үнэхээр ийм зүйлүүд бол дэлхийн худалдааны байгууллагаас өгч яах нүгүү юу гэдэг нь бол бас маргаантай асуудал гэж миний хувьд бол үзээд байгаа юм аа. Тэгээ энэ дээр яг судалгаа хийсэн бүр албан ёсны тайлбар юу байна аа? Жишээ нь бид одоо жимс зимсэн бүтээгдэхүүн дээр ихэд бараг 100% гадны уулал хамааралтай байгаа шүү дээ. 97% хувийн нь бол гаднаас импортоор бол оруулж ирж байгаа. Дөнгөж 3% бид нар бол дотооддоосоо үйлдвэрлэл бий болгож байгаа. Ядаж энийг 10%, ядаж энийг 20% болох шаардлагатай байхгүй дээ. Тэгэхээр энэ дээр тэр импортынхаа татврыг нэмэх шаардлага бол зайлшгүй гарч ирдэг. Ингэхээр татвар дээр бол дэлхийн худалдааны байгууллагаас тийм дарамт шахалт ирдэг гэсэн ийм зүйлүүдийг бол удаа дараа надад тайлбар хэлсэн. Тэгээ энэ дээр тайлбар хэлж өгөөч гэсэн ийм асуулт байна. Болорчлон гүшүү асуултанд орулнаа. Тийм ээ, үнэн Монгол улс 1997 онд дэлхийн худалдааны байгууллагт ирсэн. Дэлхийн худалдааны байгууллагт ирсмэгцээ Монгол улсын импортын татвар бүх бараан дээр 30% байсан. Үүнийг нойд болгосоо. Ингээд тэр цагаас хойш Монголын үндэсний үйлдвэрлэл бол одоо уруудад орооцсон гэж хэлж болно. Ямар ч одоо дотоодод үйлдвэрлэл эрхлэх боломж байхгүй болсон. Сүүлдээ гайлын 5% болсон. Харин төмс хүнсний ногоон дээр 7-8 жилийн өмнө бол 15-20% татвар тавьсан. Тэгтээ 15-20% татвар нь ч хамгаалалт болж чадахгүй. Яг амьдрал дээр орж ирэхээрээ бас тэрнээс баг мэдүүлгээр орж идэх юм уу? Ямар ч хэсэн хамгаалалт болж чадахгүй байгаа юм. Тийм учраас хуучин шиг 30% татвард хүргэж байгаа маа. Хоёр хөрш бол маш өндөр татвартай. Оросын холбооны улс 40-50% татвартай байдаг. Хятад бол бүр 65% хүртэл татвартай. Хөдөө аж ахуйн бэлэн бүтээгдэхүүн дээрээ. Тийм учраас хоёр хөрштэй бол хөрш бол хөршийн хувьд бол манайхтай бол маргалдаад юм уу заргалдаад байх явдал байхгүй гэж үзэж байгаа. Яагаад гэвэл дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орнууд альва татвар дээр ойролцоо экспорт импортын татвартай байх ёстой. Манайх 30% хүргэсэн ч гэсэн энэ хоёр хөршийн татвараас бага байна гэсэн үг. Ийм учраас бол одоо хөндөнгөөс нөлөөлөх шалтгаан бол байхгүй гэж хэлэх байна. Нөгөөдөөр бас бид нар бас энэ судалгааны явцад дэлхийн хүнс төлөөлөгч байгууллагын суурин төлөөлөгч ПАО-гийн одоо төлөөлөгчтэй уулзсан байгаа. Бас санал хүсэлтийн сонсож бас манайх ингэж нэмэгч байгаа гэдгийг бас хэлж байсаа. За одоо Жанжин Дээсхбаатарын танхимаас Бадилхан гишүүн, Хавд Исламын Бадилхан гишүүн асуулт асуув. Дараа нь Эзэн Чингис хааны танхимаас Аа Сүхбат гишүүн, Их Хуралдаа танхимаас Баасанхүү гишүүн нарыг бэлдэж байгаа. За одоо Агван Самдангийн Сүхбат гишүүн, Бадилхан гишүүн, Хавд Исламын Бадилхан гишүүн, Жанжин Сүхбаатарын танхим. Жанжин Сүхбаатарын танхим, Хавд Исламын Бадилхан гишүүн.